Би үндсэн хуульд Монгол улсын иргэн эсийн бичлэгийн уралдаанд 280 гаруй сурагч оролцлоо. Монгол улсын арчилсан шинэ үндсэн хууль батлагдсны 30 жилийн ойн онд төхөж байна. Түүхэн ойн хүрээнд нийслэлийн засаг даргын хамгийн газраас өнгөрсөн 1-р сард Монгол улсын үндсэн хуулийг хүүхэд багчуудад сурчлан таниулах тэдэнд Монгол улсын тусгаар тогтнол, бүр эрх байдал, хүний эрх эрх чөлөө, шударга ёс үндэсний соёл уламжлалаа нандин тэглэн болж төлөвшөлтөнд дэмжлэг үзүүлэх зорилгоор нийслэлийн ерхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчдын дунд бие үндсэн хууль Монгол улсын иргэн сэдэвт эсээ бичлэгийн уралдааныг зарлжээ. Арчсан үндсэн хууль 30 жилийн ойд болж байгаа. Энэгээр онцлогтой. Тэгээд энэ 30 жилд улс орны амьдралд олгочлолтууд, олон шинэ дэвшилт зүйлүүд хэвчэрсэн. Жирийн нэг зургийн уралдаан биш энэ бол жирийн нэг байн уралдаан биш энэ бол яг үндсэн хуультай. Үндсэн хуульд Монгол улсын иргэн гэдэг нь нэлээд хүнд одоо сэтгэл таа хүмүүс маань нэсэвчлээ бол даа дүнд манаа олцлоо. Тэгээд одоо хүн болгох юм хууль эмлэхтэй дамаа үндсэн хуулийг бол маш сайн судлах хэрэгтэй байна гэдэг. Та нар маань өөрийнхөө олон найзуудад цаа хэлж өгөөрэй. Дараа нь одоо энэ нийгмийн одоо хариуцлагатай уралдаан тэмцээ өөрсдөө хөгжүүлэх олон зүйл дээр миний дүү бас өөрсдийнхөө хүч, өөрсдийнхөө хаалт замаар зориорой. Чиндгаа хэлсэн байдаг үндсэн хууль бол алган дээр багтсан эх орны юм аа. Тэгэхээр энэ үндсэн хуулийн тухай ойлголтыг та нарын эсэвчлэгийн уралдаанд олцсноор үеийнхээ босод хүүхдүүдээс илүү их ихээр мэддэж авч таньж ойлгосон байхаа гэж ингэж бодож байна. Энэ хамтны өдөр ажил хөдөлмөр, хичээл сургууль бүх зүйлд нь хотын дарга болон нийт өдөрлөгөөр нийт албан хаагчтай хамт нэрээс дахин баяр хүргэе. Өндөр амжилт хүсье. Монгол шинэ үндсэн хууль батлагдсан 30 жилийн ойд тохиож байгаа. Энэ үеэнд Улсын хурл болон нийслэл нутгийн захиргааны байгууллага засгийн газраас бас тодорхой арга хэмжээнүүдийг авч явж байгаа. Үүний хүрээнд ерхий улсын сургуулиудын ахлагангийн хүүхдүүдийн дунд сүнс үйл үзлөөр амтлагийг сурчлах, тань мэдэх, хүний эрх, эрх чөлөө, эдийн засгийн чөлөө байдал энэ нь бол үндсэн үйл гэж ямар учиртай бичгээр юм бэ? Ямар ойлголттой байх юм гэдэг энэ үндэснээ тань мэдүүлэхийн тулд нийслэлийн захиргааны хамгийн газар зүгээс эрхийн улсрлын сургуулийн ахлангийн сурагчдын нь би үндсэлд Монгол улсын иргэн гэсэн сэдвтэ сэвчлэг уралдаан зарлын үүрэг болсон. Өнөө хүрээнд нийт 280 сэвчлэгийн ирснийг 2 үршилтэй шалгаруулж шилдэг 5 байрны шалгарсан хүмүүстэй батламж гарын бэлэг ингээд хөгжиж ажиллах зохион байгуулж байгаа юм. Эсвэл нөгөө нэг сонгох сонгогдох эрхийн талаар тэгээд үндсэл одоо бид батлагдаад хэдэн жил болж байгаа бидний хувьд ямар үндсэнтэй талаар илүү их тасгаж бичсэн. Одоо манайхын одоо хийхдээ нөгөө нэг сошиалор илүү хөдөө тэгээд сошиал дээр одоо бил түгээх тэгээд нийгмийн хичээл дээр энэ талаар одоо номон дээр нь илүү их одоо ачаал бүтэл өгч энэ сэдвийг оруулж өгөх юм бол илүү их дэлгэрэнгүй хүмүүст мэдлэгтэй болно гэж хэлж байна. Манай үеийнхэн бол энэ үндсэл гэдэг зүйл аль нэг хөргөн дэлгэр байдаг уу? Тэгээд эсвэл болохоор 1-р үндсэн хууль, 2-р үндсэн хууль, 3-р үндсэн хууль гэдээ бүх үндсэн хууль хизээ яаж үүсчихсэн талаар бичсэн байгаа. Тэгээд нийгэмдээ аль илүү энийг тодотхон хөрвүүлж зарсан. Үндсэн хууль гэдэг бол хүн бүрийн мэдэх ёстой завал одоо сурч мэдэж авах ёстой чухал зүйл. Тэгээд энийг ингээд мэдэж авснаар Монгол хүн гэдэг одоо зүйл илүү тодорч өгнө.